Манай компани бол ер нь бол 120 гаруй ажил жолооч нартай. Тэдрээс 5 жолооч шалгаруулж аваад тэмцээнд оролцсон. Манай компанийн хувьд бол уран жолоодлогын тэмцээнд жил болгон оролцдог. 2023 онд бид нэр бас жолооч нар шалгаруулж ороод 2022 онд хүрэл медаль авч ирсэн бол 2024 онд оролцож тэргүүн байр эзэлсэн байгаа. Уран жолоодлогын тэмцээнд. Энэ шагналын хувьд бол нодон бол үнэхээр бас нэг жолооч нарын хувьд баярлалаа штэ. Зөвхөн би бол мэдээж баярлж байгаа тодорхой, миний гэр бүл баярлж байгаа тодорхой. Нийтийн тээврийн ажилчид, нийт жолооч нар бол бас давхар баярлсан. Ийм зүйл болж өнгөрсөн. Тэгээд шагналын хувьд бол маш гинтийн байсан. Очоо шагналаа ав гэхэд гинт горон суудсан дор ихэд бол бид нар үнэхээр баярлж бас хамгийн түрүүнд гэр бүл эхнэр хүүхд рүүгээ мэдэгдэж тэгээд ээж аав маавтай хэлсэн ийм сайхан болсон юм. Одоо ер нь бол танихгүй хүмүүс ч гэсэн танихгүй жолооч нар ч гэсэн зогсоод та нар байранд орсон уу яасан хэлсэн гэж асууж байгаа. Тэгээд тэр дороо бол байранд орцгоосон. Одоо манайх гэхэд бол бомын үлзий хороолт байранд орцсон ингээд амьдрах орчин нөхцөл өөрчлөгдсөн сайхан байж байна. За энэ жилийн тэмцээний хувьд бол бүх жолооч нар бэлтгэл сайтай, бүх компаниуд бэлтгэл сайтай. Бас мэдээж тэмцээн уралдааны шагнал энэ тус тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа болохоор бүгд багууд эртнээс бэлтгэлдээ гарчихсан. Маш сайн бэлтгэгдэж байгаа нь бол харагдаж байна. Тэгээд нийт баг тамирчидтай бол бүгдээрэнд нь маш өндөр амжилтыг хүсье. Тэгээд хотын удирдлагатай хандаж хэлэхэд бол бидний ажиллах нөхцөл, цалин мөнгө одоо бидний гэдэг ингэж тэмцээн уралдаан зохиож жолооч нарын ур чадварыг дээшлүүлж, дүрмийн мэдлэгийг дээшлүүлж, харилцаа хандлагыг сайжруулах нөхцлөөр ингэж тэмцээн уралдаан зохион байгуулж байгаад мөн ингэж шагналын урамшууллыг ингэж том байлгаж өгж байгаад маш их баярлалаа гэж хэлье.